За асуулт санаа өгчөөрэй. За өнөөдөр ичих протокол хийхэд үүсгэж хэлж байгаа. За протокол гэдэг нь маань дотоод бүлгийн хэрэг, синтез буюу нэрийг хэлдэг. За протокол гэдэг нь томьёогоор хэлэх юм бол нүүдлийн болгоныг нарны гэрээ оролцоогоор шин бодис болон хүчтэй холбоотой болох үүрэгтэй юм аа. За энэ үеийн асуудал хамгийн их өөртөө оролцох эсийн эхтэн зүйл хадраа болсон. Тэгэхээр хадраа болсон маань давхар мембранттэй эхтэн бөгөөд хоёр хэсгээр багцдаг. За эхний хэсгийг нь авах бид грамич мэдсэн бөгөөд давхарлаа тавьсан доос хэсгтэй байна. За грамми ахмад дотоод байгаа мембраны хэсгийг бол цитокоидын мембран гэж нэрлэдэг. За грамми хооронд нь холбож байгаа хэсгийг бол ламел гэж нэрлэдэг. За грамми дотор хэсэг байж байгаа шингийг бол стром гэж нэрлэдэг. Тэгэхээр энэ бодлогын мастын манд гэрэл шингэн авах үе нарны гэрэл шингэн авахын үүд хэрэгтэй хамгийн үүрэгтэй олдгоо намуу нөхцөл буюу хадарлагын хэрэгтэй. За хадарлагын манд ABC гэсэн гурван үүсэл зүйл ABC-ос намуу хамгийн их гэж байгаа бол. За мөн бодлогын гэж явагдах хүмүүс халаа бидний бактериуд манд бактери хадарлагын хэрэг агуулсан байдаг байна. За тэгэхээр бодлогын үүд явах манд хоёр хэсэг үе шалтгаан. За нэгдүгээр гэрлийн үе шалтгаан. Хоёр нэгдүгээр үе шалтгаан. За энэ хэсэг нэг гэрлийн бүгд ус цагаан үе шалтгаан. Яг л маань ус маань намны гэрлийн оролцоод байгаа ус төрөгчийн электронууд болон хүчит төрөгч болон хуваагддаг. За үүний үүд нь ус төрөгчийн электронууд ахлын үүсэл зарцуулагддаг. Харин хүчит төрөгч маань гадаашаа явдаг. Тэгэхээр ургандаа хөдлөж байгаа хүчит төрөгч амар үүсэлтэй байдаг. Гадаашаа явдаг хүн болон урман амьтан амьсгалахад зарцуулагддаг байх нэ. За харанхуй үе шатанд болохоор тэр шин бодис үүсэх үйл явц маань явагдаа. За тэгэхээр химийн тухайд нь үзэх юм бол фотосинтез машинаас мөн химийн хоёр бүлэг гэж үздэг. За нэгдүгээр фотосинтез нэг хоёр буюу гэрлийн энерги шингэж авах чадвартай ферментүүдийг ашиглан устыг батлах. За устыг батлахныхаа дараа уструуч буюу уструуччийн электронууд энэ электрон зөвхөн устай ферментүүдийн хүсэлж дараа зөөр явуулаад атэл синтетаза ферментийг ашиглах. За үүний үүднээс атэлийн молекул устрал байна. За энэ үүсэн атэлийн молекул хаан гарцуулахгүй гэхээр зэрэг хайлинг гэж болох тусгай. За хайлинг гэдэг нь гурван үе шаттай. За гурван үе шат нь юу вэ? Чигээр шингэн баг, нүүр хүчний хэв, эсвэл агитрогоо, за нүүр хүчний бизнес, фосфор бизнесээр альдерийн бизнес, ийм гурван юм шигтэй. За үүнээс болоод тэр гатал нэгдэл болоо фосфор иммуногероват гэдэг юм шиг байна. За энэ нь нүүр хүчний бизнес шингэн авахын тулд фосфор бизнесээр альдерийн бизнес, PGAAS гэдэг бизнес гэрчлүүлсэн. За энэ нь регулярно бий фосфатик үүсгэж байгаа. Улмаар фосфор цэнтрогоо нэгдэл үүсгэж ийм хэрэгтэй калийн хэрэгтэй заахнаас болохоос калийн хэрэгтэй буюу калийн нэрийг хэлж байгаа юм. За үүндээс үүсгэн хосгод гэрэлтэй альдерит ман фруктоз ба тосминчид амин гэсэн ийм гурван нэгдлийг үүсгэхээр ихэнх гурван зор фруктоз аспартик авч сахарозоор сахар целлюлозоор гэсэн ийм гурван нэгдлийг үүсгэж байгаа юм. Тэгэхээр ийм гурван нэгдлүүд бидний нөгөө ногоон үүсгэн үүсгэх ногоон үүсгэн үүсгэх шинжилгээний амилцэд ордог байна. За тэгэхээр тосны хүчтэй юу үүсвэ гэхээр тос маань үүсвэ. Тэгэхээр зарим нарцист гэдэг юм уу, олимпич гэдэг юм уу, өнөө томхон шийдвэр нь хуртаа үүсвэ гэдэг юм уу, чихтэй ихэ шийдвэрийг үүсвэн тос байна гэсэн. За харин зарим үүсвэч шар болгоч гэдэг юм уу, буусны төлөө өнөө томхон үүсвэ, маш их хүндээ уурга үүсвэ гэдэг энэ уурга хаас үүсвэ гэхээр PGA гэдэг амилц чинь үүсвэ ба уурга үүсвэ байна. За тэгэхээр өнөөдрийн хичээлийг үсгийнхаа үндсэн дээрээс фотосинтез процессын үйл явц химийн урлагийн зүйл болохыг буцаад кемийн цикл болон анхлах үйл явцтай харьцуулан үзсэнээр өөрсдөө тогтоож авахтай хуучин төрлийг маань японы шалгалтаар хамгийн их суулсан доод үйлдэл учраас энэ циклийг заавал тогтоож авах шаардлагатай. За нөгөө талаа бол интернетээс бол кемийн цикл гэж хайж байгаа. Кемийн циклийнхаа химийн